Range Touch. Тэгж Монголын төлөө Монголын Аст компани. Нарын солон хоё шиг нэстэж хойло тунгидо сар нэтцгийн багшаг сэргэж андан үгидо сар нарын хоё шиг сэний хор бог кимидэ өнгийн цэцгийн багшаг охин чандан үгидо ихэн төсөх хоё та ихсэн сайхан тунгидо өнгийн цэцгийн багшаг охин чандан үгидо ихэн төсөх хоё та ихсэн сайхан тунгидо Баярлалаа. Хоёр дугаар болчихлоо. Квартет хавцлаг. За, хоёр цохилчо тайсан орж байна. Mongolian Songs. Үндэсний шоу. Юбэстиг бизээр бим гараг бүр 20 цаг 30 минутаас.